Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Би уламжлал амхын эмч Зань байна. Өнөөдөр та бүхэн тэгээд тасгал хөдөлгөөнийг өглөө хийсэн дээрөө харин орой хийсэн дээрээ гэмүү гэсэн энэ сэдвээр ярилцах гэж байна. Хэрвээ та миний Facebook хуудсаа дагаж амжаагүй бол Facebook-ийн хайх хэсгээр Зань Дэмч гэж бичээд хайх юм бол эрүүл мэнд амжилтын коуч эмч багш энэ Зань гэсэн пэйж хуудас манд гарч ирнэ. Хэрэв YouTube сувгийг манд дагаж амжаагүй байгаа бол та доор гарч байгаа subscribe гэсэн улаан бичгэн дээр дарах юм бол намайг шинээр мэдээллийг оруулах болгонд та надтай хамт байх болно. За бид нар янз бүрийн одоо идэвхтэй тасгал хөдөлгөөний хийдэг. Тэгээд тэр хийж байгаа тасгал хөдөлгөөнөө хэдийд хийвэл илүү үр дүнтэй юм бэ гэдэг талаар энэ удаагийн одоо мэдээллийг авах болно. За Hot Carolina Chapel хийх сургуулийн спортын тасгалын техникийн профессор Антони Хагни хэлэхдээ хэрвээ хүн өглөө үлэн дээрээ тасгал хийх юм бол бид хоригтлагдсан өгцсийг шатах хамгийн сайн арга зам болдгоо гэж ингэж үздэг. За яаж энэ хөөгтөөс өглөө илүү сайн шатдаг юм бэ гэхээр хүний бие махбодод байгаа энэ дотоошруулын булчирхаануудын дааврын хэмжээ өгцсийн солилцоог дэмждэг гэж үздэг. Тухайлбал одоо кортизол болон өсөлтийн дааврын хэмжээ өглөө нилээд хэмжээгээр ялгардаг. Тэгэхээр энэ хоёр даавар бол өөрөө өгцсийн солилцоон чухал үүргийг гүйцэтгээд ингээд өөх хоригтлагдсан өөх илүү сайн шатдаг. Үдээс хойш оройтой энтер тасгал хийж байгаа үед хүн тухайн өдрийнхөө одоо авсан калори илчилгээ илүүтэй шатаадаг бол харин өглөө босонгуудаа тасгалыг хийхэд өөрт хоригдлогдсон байгаа тэр илүүд л өөхийг илүү сайн шатаад тиймээ гэсэн ийм судалгаа хийсэн байна. За 2019 онд физиологийн сэтгүүлдэр хэвлэгдсэн нэгэн өгүүлэлтээр юу гэж орсон байсан бэ гэхээр амьдралын зөв тадлыг хэрэгжүүлэх гэвэл үүнийг өглөө хийх юм бол хүний бие махбод мөн сэтгэл санаа илүү амархан тасан цогцтой юм байна гэдэг тогтоосон байна. Өөрөөр хэлбэл шинээр ямар нэгэн зөв тадлыг хүн өөртөө бий болгохдоо тэр зүйлээ өдөр орой хийснээс илүүтэй өглөө хийх юм бол тэр хүнийхээ бид болон сэтгэл санаанд нь илүү амар байх юм байна гэж. За эрүүл мэнд гэдэг бол мэдээж хэрэг хүмүүс бидний хамгийн одоо том баялаг. Хэрэв бид нэр эрүүл байх юм бол өөрийнхөө хүсэж байгаа зорж байгаа зүйлээ хийх боломж маань алддаг учраас эрүүл мэнд гэдэг бол хүний хамгийн эрхэм баялаг гэдэг. Тэгээд өглөө босонготой хүн өөрийнхөө эрүүл мэндийг дэмжсэн идэвхтэй тасгал хөдөлгөөн, эрүүл зөв хооллол зэргийг одоо хийх юм бол тухайн хүн өөрийгөө би өөрийнхөө эрүүл мэндийг хэрхэнэлж чинь би өөрийнхөө эрүүл байхын тулд өөрийнхөө эрүүл мэндийн төлөө би хичээл чамналт гаргаж ийн гэсэн энэ одоо мэдрэмжийг хүнд өгдөг бас онцлогтой байх нь. За өглөө хүн идэвхтэй тасгал хөдөлгөөн хийгээд хөлрөх үед энэ тухайн хүний сэтгэл санааны байдлыг маш сайн өөдрөг болгодог. Тэгээд хүн өдөржингөө илүү бүтээлч байх мөн одоо энэ бүтээлч байснараа ажлын бүтээмж нь илүү нэмэгддэг онцлогтой байна гэдгийг тогтоосон байна. За өглөө тасгал хийхэд бол хүний энэ сэргийг байдал, эрч хүчтэй байдал үдээс хойш хугацаанд илүү удаан хадгалагддаг. Өөрөөр хэлбэл хүний одоо тэр идэвхтэй, эрч хүчтэй, ажлын бүтээмжтэй байгаа энэ цаг хугацаанд үдээс хойш илүү хадгалагддаг ийм онцлогтой байдсан байна. За тэгээд өглөө идэвхтэй тасгал хөдөлгөөн хийсний дараа бол ер нь өдөржингөө хүний хоолны төршил харьцангуй бага байдаг. Тэгээд аливаа одоо хоол ундыг сонгохдоо илүү зөв сонголтыг хийх энэ одоо байдал нэмэгдтэй гэж эрүүл мэндийн коуч нар зөвлөсөн байна. Тэгээд энэ нь юу гэхээр цаад одоо бүр 70 хувьсартаа би өөрөө эрүүл мэндийг хэрхэнэлж чинь би өөрийнхөө одоо эрүүл зан үйлээ би дэмжиж чинь гэсэн ийм одоо ухаарлыг 70 хувьсрын төвшөнд хүнд би болгодог учраас тухайн хүний сонгож байгаа хоол ундны нүртэл илүү зөв байх юм байна гэж хэмж тогтоосон байна. За 2018 онд Японы Шибата нарын хийсэн судалгаагаар идэвхтэй тасгал хөдөлгөөн хийдэг хүмүүсийн аортын судас тасгал хөдөлгөөн хийдэггүй хүмүүсээс 10-25 жилээр залуу байна гэж хэмж тогтоосон байна. За тэгээд ер нь нойргүйдэлтэй хүмүүс бас сүүлийн үед нилээд хэлбэг болж байгаа. Тэгээд яг нойргүйдсэн байгаа үед янз бүрийн одоо эмчилгээнд төр хязгаарлагдмал тэгээд хүмүүс маань им мууж унтах, имийн хараат байдалд орох нь маш хэлбэг байдаг. Гэтэл орой олгон унтахын өмнө хүн им мууж унтна гэдэг бол эрүүл мэндийн хувьд одоо маш их хор хөндлөлт үзэл. Тэгэхээр идэвхтэй тасгал хөдөлгөөний хийж байгаа үед бол хүний нойр харьцангуй сайжирдаг. Тэм учраас өглөө ялангуяа одоо тасгал хөдөлгөөний хийж байгаа үед нойр сайжирдаг байна.
За өглөө тэгтээ тасгалыг хийхэд бид нараас хэд хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй. А нэгдүгээр нь юу гэхээр хүний уян хатан чанар өглөө босоход хамгийн одоо бага байдаг. Өөрөөр хэлбэл хүн нэг байрлаар удаан хэвтээ дундцсан байгаа учраас өглөө хүний бие хамгийн хөшүүн байдаг. А үдээс хойш болох үед бол хүний энэ биеийн уян хатан чанар өглөө боснаас хойш 20% илүү байдаг. Тийм учраас өглөө босонгууд хүний бие хөшүүн байдаг болохоор би халаалтыг ямар төрлийн дасгал хөдөлгөөн хийх гэжсэн би халаалтыг сайн хийж агаад тэгээд дараа нь дасгал хөдөлгөөнийг хийх хэрэгтэй. Хэрэв би халаалтыг дутуу хийх юм бол шүрмэс санаах эсвэл одоо гимтэл авах ийм эрсдэлтэй учраас өглөө дасгал хөдөлгөөн хийхээ өмнө би халаалтаа хангалттай сайн хийх хэрэгтэй байна гэдэг хүмүүс маань анхаарах хэрэгтэй. За тэрнээс гадна бусны зүйл бол өглөө эрт хүчний дасгалууд хийхэд бол хүн бас амархан ядрах хандлагатай байдаг. Мөн дараачийн слайдын дээр бас гарна. Ер нь өглөө хүн дэм дасгалууд хийхэд илүү нөгөө нэг хүчил төрөгч шаарддагддаг. Хүний биеийн хүчийг илүүтэй шаарддаг учраас өглөө эрт хэрвээ юм хүн дасгалууд хийх юм бол магадгүй та ядарч болно. Тэм учраас йогийн дасгал гэх мэтчлэн ийм зөөлөн төрлийн дасгал хөдөлгөөн эсвэл одоо явган халхалт юм уу те ийм зүйлийг өглөө хийвэл илүү үр дүнтэй байдаг. Яагаад гэхээр хүн өглөө явган алхаж байгаа үед мөн йогийн дасгал хийж байгаа үед байгалийн эрч хүч энергиг өөртөө илүүтэй одоо оруулж идэг. Тэгээ бид нар бүгд эрт өглөө босоод гараа талахад ямар байдгүй, өдөр юм уу орой юм уу гараа талахад ямар байдгүй. Өглөө бол дөнгөж ингээд босны дараа эрт байх тусмаа агаар маш их цэнгэг байдаг. Гараа талахад бол хүнд нэг тийм сайхан мэдрэмж төрдөг шүү дээ, тийм. Тийм учраас хэрвээ та алхдаг бол эсвэл одоо йогийн дасгал хийдэг бол ийм төрлийн зөөлөн төрлийн дасгал хөдөлгөөн хийдэг бол энийг өглөө хийх юм бол илүү үр дүнтэй байдаг. За та бүхэн манд бас хаа нэгтээ дуулж ирсэн бах хүмүүс яг болжмор төрлийн хүмүүс, шар шувуу төрлийн хүмүүс, тагтаа төрлийн хүмүүс гэж ингэж амилж үздэг. Тэгээд шар шувуу төрлийн хүмүүс бол өглөө нэлээ оройтож одоо сэрдэг. Тэгээд шүн үдээс хойш өдрийн 2-р хагасад оройдоо тухайн хүний ажлын бүтэмж илүү өндөр байдаг ийм төрлийн хүмүүсийг бол шар шувуу төрлийн хүмүүс гэдэг. Тэгэхээр магадгүй хэрвээ та шар шувуу төрлийн хүн бол өглөөрт босоод дасгал хийхэд тань бас хэцүү байж болно. Тийм учраас өөрийнхөө одоо мөн чанарыг мэдчихээд тэгээд энэ дасгал хөдөлгөөн энэ биеийн идэвхтэй одоо хөдөлгөөний зөвлөө өглөө хийх үү, эсвэл өдөөс хойш хийх үү гэдгээ сонгох юм бол бас илүү үр дүнтэй байх гэж бодож байна. Би бас утгагүй та бүхэндээ би одоо шар шувуу төрлийн хүмүүс, тагтаа төрлийн хүмүүс нь одоо болчмор төрлийн хүн юм уу гэдэг мэдэх ийм тестийг бас оруулна. Тэгэхээр энийг бүглэж үзээд би аль төрлийн хүн бэ? Би өөр өдрийн аль цагт илүү идэвхтэй байдгийм бэ гэдгийг мэдээд авах боломжтой. За дасгалыг өдөөс хойш хийж байгаа үед бол хүний амьсгал, зүрх судасны үйл ажиллагаа эрчимдсэн байдаг, биеийн уян хатан чанар нэмэгдсэн байдаг. Тэгэхээр энэ байдлууд бол тухайн хүнийг одоо дасгал, идэвхтэй дасгал хөдөлгөөн хийхэд илүү төхөн байдлыг бий болгодог. Тэгээд өглөө дасгал хийснээс өдөөс хойш дасгал хийхэд бол хүн арай бага хэмжээний хүчил төрөгчийг зарцуулдаг. Тийм учраас өдөөс хойш ялангуяа тийм биеийн хүч шаардсан тийм дасгал сургалт хөдөлгөөнийг хийхэд бол хүний ядрал тарцангуй бага байдаг. Тийм учраас спортоор хичээлдэг тийм ээ өдөрт одоо олон цагийн бэлтгэл сургалт байнга хийх шаардлагатай, өөрийнхөө хүчийг тэсвэрийг сайжруулах шаардлагатай ийм мэргэжлийн тамирчин хүмүүсийн хувьд бол өглөө хийснээс үдээс хойш орой хийвэл одоо илүү үр дүнтэй байдгаа гэсэн ийм судалгаа байдаг. Тэгэхээр та одоо тамирчин биш зүгээр энгийн жирийн хүн бол арай бас өөр одоо шийдвэр гаргаж болно. Тухайлбал юу гэхээр хүний одоо энэ чөлөөтэй цаг зав үдээс хойш гарахаас илүүтэй мэдээж одоо хүмүүс ажил төрлөө хийж байгаа тийм ээ сургууль саялд явна ийм олон зүйлийн шалтгаанаас болоод оройдоо илүү цаг зав гардаг. Тэгэхээр орой хитрхи биеийн үйл ажиллагаа ингээд хит хитвчээд итгэвчтэй дасгал хөдөлгөөн хийх юм бол бидний бодисын солилцоо орой босон хойно хитрхи хитвчснээс болоод орой нойр сэргийх мөн хит орой болсон хойно гэдсний нөгөө гүрэлцэх хөдөлгөөн энэ төр сайжруулаад хоолын шингэс энэ төр сайжруулаад явчихвал хоол идэх хүсэл төрөх. За тэгээд тэрэндээ автагдаад хоолнд идснээс болоод орой болсон хойно идж байгаа хоол хүнс гэдэг бол бидний бие махбодын сэтгэлд дандаа сөрөг нөлөө үзүүлж байгаа. Тийм учраас энэ
өсөх юм идэх мэдрэмжийг төрүүлэх гээд байх хандлагатай байдаг. За тэгээд мэдээж бид нар одоо өдөр янз бүрийн ажил төрлүүд хийгээд арай тасвал хийн гэж бодож исэн боловч ядарснаасаа болоод энэ тасвал хөдөлгөөнө хойшлуулах мөн мэдээж одоо хүний амьдрал юм чи янз бүрийн төлөвлөөгүй янз бүрийн ажлууд асуудлууд гарч ирээд ингээд тасвал хөдөлгөөнө хийхгүй харигдуулах хойшлуулах ийм зүйлсүүд гарч ирэх илүү магадaltaй байдаг учраас ер нь одоо өглөө хийвэл хамгийн илүү найдвартай байдаг. За тэгээд эцсийн дүндээ ер нь өглөө хийх юм уу, орой хийх юм уу гэдэгт хамгийн одоо богинор хариулахад 2020 оны психологийн сэтгүүлдэр John Default гэж хүний одоо хэвлэлсэн өгүүл байгаа. Энэ дээр юу ч дурдсан байна гэхээр хэрвээ та улсын эсвэл дэлхийн рекордыг шинжлэн тогтоох гэж байгаа мэрэгжлийн тамирчин бол та тасгал хөдөлгөөний орой хийх хэрэгтэй. Төрөн би одоо дурдсан тийм ээ орой юм үдээс хойш хийх хэрэгтэй. Энэ маань нийт албатай нэхэр бидний нөгөө бие махбодын онцлог төрөний дурдсан зүрх сууц амьсгалын үйл ажиллагаа сайжртаа хүчил төрөгчийн зарцуул тарцсангүй баг байдаг. Биеийн одоо энэ хүч төсөр энэ төр илүү сайн байдаг учраас үдээс хойш оройдо одоо мэрэгжлийн тамирчин тасглаа хийлээсэн. Харин хөдөлгөөний хамслаас ангижри өөх тос чихрийн солилцоо сайжруулээ. Биедээ хоригдлогдож байгаа илүүдэл өөх тосоо шатаа. Мөн одоо энэ маягаар өөрийнхөө жингээ барих хүсэлтэд байх юм бол та өнийг өглөө хийх юм бол илүү үр дүнтэй байх нэ. За ингээд өнөөдрийн миний ярьсан мэдээлэлтэй хамт байсан танд их баярлалаа. Та өөрийнхөө дуртай ажигтай тасгал хөдөлгөөнөөр тогтмол хичээлж, эрүүл мэндэ өөрийнхөө гартаа аваарай гэж та бүхэндээ хүсэж байна. Танд эрүүлэн хийх хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Дараагийнхаа мэдээлэлээр та бүхэнтэйгээ утасгүй уулзах болно.